Өнөөдөр би зурсан зураг тайлбарлая гэж бодож байна. За тэгээд миний зурсан зураг бол энэ эсрэгээр харахаар сонир харагддаг юм даа миний зургууд. За тэгээд энэ зураг жоохон янзлыг гэж бодож байна. За тэгээд энэ зургийг энэ зурагт юу орсон бэ гэвэл манай нутгийн гол орсон байгаа. За тэгээд аяллаар явдаг 69-үүдтэй Пурган 69 тиймэрхүү машинд орсон. За тэгээд дээрээс нь зээл 130 монголчууд нүүдлийн ард түмэн шүү дээ. Монголчууд нүүдлийн ард түмэн учраас нүүдэл суудалт хийхэд тохиромжтой. Одоо хүртэл Монголд үйлдвэрлэгдсээр байгаа, Монголд байсаар байгаа эртний машин болох орц тэрэг болох зээл 130 байна. Тэгээд манай нутагт их аялал их явдаг. Энэ хурц байна. За тэгээд өрөөл суудал энэ юу гэвэл энэ бол юу гэсэн үг салхи нар юуаас хамгаалдаг юм. За тэгээд энэ гэрэлүүд байна. За тэгээд энэ татлага байна. Тэгээд маниулдаг нөхөн тэр энэ байна. Энэгээр одоо маниул хийгээд ингэж маниулдаг. За энийг жолоочууд л мэднэ дөө. Машины тэнхлэг урд тэнхлэг байгаа. За тэгээд энэ дээр яагаад ийм оруулж өгсөн бэ гэвэл энэ арталтай толтой учраас тэгээд тэнгэрийг ингээд харуулах үүднээс ингэж оруулсан юм байдгийг. За тэгээд ингэвэл ингээд дотор уултаа ингээд сүүдэр ингээд гарч ирнэ. За тэгээд жоохон ингээд оруулчвал ингээл хангаа бол ингээл болчихж байгаа. За тэгээд энэ дээрээ жоохон толь оруулж өгье гэвэл гүнгүүтээ нэг татлаа хоёр татлаа ингээд машины толь харагдж байна. За уул нь дээр үед хамгийн анх маш авч ирж байгаа манай машинд ийм байсан. Ингэнгүүтээ ингээд самбарын арц гэсэн. Тэгээ энэ дэр ингээд бүх юм хийж нүүдэл суудлалгаар энэ дэр ингээд бүх юм хийж. За нэг иймэрхүү зураг. Энэ бол машины хоншоор агаар шүүгч энэ компьютер гээд энд арчатар байдаг. За тэгээд хойдгоо энд бол харагдахгүй байгаа. Яг тэгвэл цааталт нь үн дээр байгаа. За тэгээд яг энэгээр өрөө энэ замаар өрөө явдсан зураг байдгүй учраас тэгээд дараа би зургийн дараа. За тэгээд өнөөдөр миний зурсан зураг иймэрхүү байлаа. За тэгээд миний YouTube суваг дээр subscribe дараагүй хүмүүс маш их дараагүй байдаг. Тэгээд дараараа гүйжин би тэгээд одоо 16 настай анх хоёроо аз жаргал идэвхөө. Одоо 8 сар 17 нас хүрнэ. За тэгээд YouTube суваг 2026 оны 1-р сарын 15-наас эхэлж бичлэгээ хийж эхэлж байгаа. 22-наас эхэлж бичлэг гэж эхэлж байгаа. Одоо 27 ингээд 7 хоногийн хугацаанд ингээд хийгээ явж байна. 28 тэгээд 7 хоногийн хугацаанд ингээд хийгээ явж байна. Одоо тэгээд 4 subscribe-тай байна. Хамгийн дээд үзэлт 200 үзэлттэй хүмүүс бичлэг байна. За тэгээд subscribe дараад өгөөрэй. Баярлалаа. Баяртай.